Мэндийг хүргэе 2018 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн пүрэв гараг байна. Улаанбаатар хотод оройн 18 цаг. Техник минут болж ТV телевизийн 1-р сувгаар радио FM 103.6 дэлгөөнөд хамтарч энэ цаг мөчид Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар шууд хүрэхэд бэлэн байна. TV's Mongolia page дэлхийн өнцөг болон бүрт лайв хэлбэрт Монгол комментиг түгээн дэлгэрүүлэхэд бас бэлэн байгаа гэдгийг тодорхой үзэгч та бүхэн өөрсдийнхөө үзэл бодлын чөлөө тендертэй тавтаа морил гэж өрий. За өнөөдөр яригдж байгаа олон асуудлуудыг цахим мэдээллийн тэргүүлэх сайтууд бичнийтлж байгаа энэ асуудалд нь үзэгч та бүхэн санал оролцоотой ярилцъя гэсэн бодолтой хэдэн сэдвийг сонгосон. За ерөнхийдөө бол энэ өдөр нэлээд тийм гэрэлтэй гэгээтэй мэдээ олонтой гэж хэлж болохоор өдөр байна. Сайхан өдөр байна. Яагарахгүй бас Монгол улс эх орныхоо нэрийг төвлөхийд гаргаж байгаа энэ монгол хүний бас үндэмж үнцнийг өөдөн өргөсөн олон сайхан гэрэлтэй гэгээтэй мэдээлэл, олон сайхан үйл явдлуудыг бас өнөөдөр цахим сайтууд гэрчилсэн байна. Бид та бүхэндээ бас тодорхой товч бөгөөд тодорхой хугацаанд нь дуулгаад явъя гэсэн бодолтой. За өнөөдөр маргааш гээд ингээд 2 өдөр Монгол коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрээд үндсэндээ завсарлах нь байна. Тэгээд энэ 7 хоногийн эхний өдрөөс эхлээд би бас Монгол комментэд хаягдсан энэ олон захидлуудыг тодорхой хугацаа цаг гаргаад уншиж дуулгаад явж байгаа. За өнөөдөр ч мөн бас нэвтрүүлгийг их товчхон байх гэж хичээе. За үлдсэн хугацаанд нь бас Монгол комментэд хаягдж байгаа захидлуудыг дуулгая. За манай албан ёсны онлайн түгээгч TV's Mongolia page үзэгч та бүхэн үзэж байгаа даруйдаа нэг шеэр хийчээрэй. Бүгдээрээ хэлэлцээ, бүлээ усаар угаая. Илүү олон хүнд үзүүлэх боломж одоо бид та бүхэнд одоо эн чинь нөгөө үн төлбөргүй хүрж байгаа ийм контентчүүд үзэгч та бүхэн. Тэгэхээр элдв янзын тусгай дугаар, тоот мессежийн ийм лавлах юм байхгүй. Бид бол зөвхөн одоо Facebook-ийн мессенжерээр лайвд орж ирж байгаа сэтгэгдлүүдийг цензургүй уншиж байгаа. Үзэгч та бүхэн бас өөрсдөө бичиж байгаа сэтгэгдэлтэй эзэн байхад болно гэсэн цорын ганц шаардлагыг л тавьж байгаа. За ямар асуудлууд голч өнөөдөр? За чамаас сонсох гээд энэ да. За би бол их олон гоё мэдээтэй. За өнөөдөр нутаг нэгтнийхээ амийг аварсан. Заавал одоо хөнөөж явах хэрэгтэй биш үү? Нутаг нэгтнийхээ амийг аварсан бяцхан хүүхдүүд Монгол төдийгүй дэлхийд нэрээ гаргаж цуурайд чинь өөрсдийнхөө амь насыг эрсдэлд оруулан байж бас нутаг нэгтнийхээ амийг аварлаа гэд ийм мэдээлэл бас өнөөдөр өглөөнөөс хойш сошиалд бол нэлээд давлгаа болж их тийм эерэг олон хандлага коммент сэтгэгдлүүдийг авсан ийм мэдээлэл үйл явдлыг би бас үзэгчдэд дуулгах гад байж байна. За үндэсний их баяр наадам зохион байгуулагдаж байгаа. Үндэсний их баяр наадмын түрүү бүхийн төв талбайд байрших шиг боллоо. За албан ёсоор Японы тал бол энэ жил энэ чи ямар үнэтэй ингэвэ? Бараг 200 гаруй сая төгрөгийн өртөгтэй ийм Land Cruiser 200 маркийн автомашиныг түрүү бүхийн төв талбайд байршуулж ийнэг нь. За энэ үйл явдалтай холбогдуулаад бас энэ зун үндэсний их баяр наадмыг эвтэй сайхан хийгээрээ гэд бүгчүүдэд бас даян авраг даллаа аврагуудаас нь урайлга мэдээллийг бас хүргүүлж явах шиг байна те. За улс төрийн хүрээлэлд бол хэд хэдэн асуудал голж яригдчихээн. За өнөөдөр нэг ноцтой мэдээлэл нийт төрсөн нь бол энэ 5 толгой цанхийн баруун олборлолт талд хэсэгт олборлолт явуулахдаа өрсөлдөөний хэд хэдэн хууль тогтоомжийг ноцтой зөрчсөн байж болохгүй асуудлыг баримтад түшгэлж News One цэгийн сайт нийтэд хүргэсэн байна лээ. Энэ мэдээллийг би бас үзэгчдэд дуулгая гэж бодсон. За сүүлийн үед бас иргэний нийгмийн байгууллагууд за эх орон үндэсний хөдөлгөөн холбоотоос Монгол орны сүйдэж байгаа, устж байгаа байгаль орчноо хамгаалсан тэмцсэн энэ үйлдэлүүдээс нь бас үрдэн үзэгдэж байгаа гэсэн ийм эерэг мэдээллүүд бас өнөөдөр сошиалд нэлээд давлгаа үсгэж явлаа да. Ингээд олон асуудал байгаа. Товч өгөө тодорхой сайхан ураагаад хэлж байгаа эхлэе даа. За тэгээ. Монгол комментэд нэгтгэе. За талархлын буландаа залуузик.com ямар мэдээг байршуулв гэж. Америкийн нэгдсэн улсад Монгол хүүхдүүд нутаг нэгтнээ аварсан ийм сайхан үйл явдлыг гэрчилж мэдээлсэн шүү. За эдгээр хүүхдүүд 13 14 настай юм байлээ. Гигэн сайхан өглөөний мэнд бүгдэнд нь хүргье. Өнгөрөх жараа болсон аюултай болон азтай үйлдэл болж өнгөрснийг хуваалцъя. Манай хідэн жаахан хүүхдүүд Илэгнэгт Монгол нэмэгтэй амийг амарлаа. Аламеда хотын Summer House апартмент гэж байна. Усан санд 8 фитийн гүнд живсэн хүнийг татаж гаргаж алтан амийг нь авч чадсан гэж. Энэ хүн бол живэд нэлээд удсан байсан юм лээ. Тэгээ ухаан байхгүй. Тэгээ 5-14 настай, жаргалмаа 14 настай, учгаа 13-тай ийм хүүхдүүд хурдан дүргэн самбаачилж 1993 онд төрсэн бүсгүйд амьдрал бэлгэллээ. Тэрээр усан живэд нэлээд хэдэн минут болсон ба ямар ч хөдөлгөөнгүй усны гүнд хөвтөж байсныг учгагийн ээж сарнаа мэдснээр хүүхдүүд өдөр дүргэн тусалсан байна. Тэнд нь нэг монгол залуу цугтаа байсан ч сэлж чаддаггүйгээс юу ч хийж чадаагүй авраараа гэж дуудахад хоёр ч гадаад хүн юу ч хийгээгүй гинэ. Хүүхдүүд дахин гүн рүү шумбаж байж арайхийн гараасаа барилдсан залгалтан байж татаж гаргаж ирсэн. 911 ирэх хооронд бид бүсгүүд анхан шатны тусламж үзүүлж ухаан оруулсан гэсэн ийм мэдээлэл байна. Өнөөдрийн баатрууд Монголынхоо нэрийг нэгдсэн улсад цуурайтуулж байгаа ийм хүүхдүүд 14 13 настай ийм бяцхан хүүхдүүд 93 онд төрсэн 24 настай эмэгтэйгийн алтай амийг аварсан.
Тэгээ дийлэхгүй байсан мөлий маш олон удаа орсон. Ингээ сошиалд яг энэ үйл явдлыг нүдээр хардсан, гэрчилсэн тэр хүмүүс бас ингээд пост оруулаад бичсэн байна лээ. Одоо үнэхээр одоо ийм эр зориг бол зөвхөн Монгол хүнээс, Монгол хүүхдээс л гардыг юм байна гэдгийг бас дэлхийд ингэж бахархуул шагшуулсан. Энэ хүүхдүүдэд бас алгадагч баяр хүргэе. За Улаанбаатар хотод энийг өчигдөрхөн битээр ярьж ирсэн. Жилийн жилд нэг ийм нөхцөл байдал байх юм аа, нэг ийм юмтай болчул яад ингээд яг ярьж исэн ёсоор болж байна. 45 мянган хүний суудалтай цэнгэлдэх хүрээлмээр гэдэг нэгэнтэй. 45 мянган хүний суудалтай. Энд ч одоо баг Кампнау чинь 40 мянган хүний суудалтай шүү дээ. Тэрнээс том ийм цэнгэлдэх хүрээлэнтэй болох нь байна да. Одоо тэнцэнэ тэгээд наадмаа хийх үү? За ер нь бол эн чинь гэхдээ манайх хүлээж авахгүй юу гэдэг нь их хэрэгэлзээтэй юм байна. Нөгөө буян тухай спортын ордон барьж өгсөн шүү дээ. Хятадын засгийн газрын тусламжаар яг энэ шугамар хятад 100% хөрөнгө оруулалтаараа хийх гээд байгаа ажил байна л та. Тэгээд энэ дээр бас нэг тийм их оронч одоо нөхдүүд маань бас нэг тийм эсрэг байр суурь илэрхийлсэн. Хятадууд бол нэг үндэсний спортыг маань баг атгах чинь гэдэг тийм аа. Бид бас эсэргүүцэх юм байлгүй яах вэ? Өөрсдөө чадахгүй юм ч одоо чадахт нь зайгаа тавиад өгчөд бас зарим юм дээр хит туйлшрал гэж юм чи бас улсыг урьдчилахгүй шүү дээ. 10 мянган хүний суудалтай цэнгэлт хүрээлэн зохион байгуулахад Баяр наадам 10 мянган хүний суудалтай цэнгэлт хүрээлэн зохион байгуулахад суудал хүрэлцдэггүй. Үүнтэй холбоотойгоор үйл ажиллагааны тасалбар шагнаж зархаас эхлээд олон асуудал үүсдэг. Энэ асуудлыг шийдэх зорилгоор Улаанбаатар хотыг хөгжүүлэх аз жаргалтай хот хөтөлбөрийн хүрээнд 45 мянган хүний суудалтай шинэ цэнгэлт хүрээлэн барихаар төлөвлөлөө гэж. За Бээжингийн Олимпийн цэнгэлт хүрээлэн барьсан Хятадын компани Улаанбаатарт 45 мянган хүний суудалтай цэнгэлт хүрээлэн барих санал ирүүлсэн. Үүнтэй холбоотойгоор 2008 онд Бээжингийн Олимпийн шувууны үр цэнгэлт хүрээлэн барьсан Чиндо Construction Group ерөнхийлөгчиж Лижан Сун тэргүүтээ төлөөлөгчд Улаанбаатар хотын захирагч Батуулдтай хэд хэдэн удаа уулзалт хийгээд ямар ч байсан эцсийн байдлаар Хятадын талаас хөрөнгө оруулалтаа гаргаж техник технологи боловсон хүчнээ оруулж бас энэ цэнгэлтгийг бариулъя гэж. За би бол хувьдаа дэмжиж байна. Яагаад эн чинь бүхэл бүтэн төр тус нэг ганц аятайхан цэнгэлттэй байж болдгүй юм. За юун түрүүнд энийг би бас үндэсний үхийн барилтаа баяр бодвол жилд нэг 2 өдөр л болж байгаа. 11-12-нд. Хоёрхан өдөр ашиглах гэж 45 мянган хүний суудалтай цэнгэлт барьж байгаа асуудал биш юм шүү. Энийг би бас одоо нэг эсэргүүцэж байгаа нэг юм бүлэг яваад байна л л. Тэр улсуудад хандаж хэлж байгаа юм. Эн чинь бүх улирал ашиглаж болох юм гэсэн. Бас одоо сүүлийн үеийн технологи нь бас юм хаагддаг дээвэртэй болцсон гэж юм битүү. Манай нөгөө цагаагаар нөхцөл байдал тохируулаад ингэж хийхээр төлөвлөж байгаа энэ ажлыг бас залуучуудаа бас зарим юмыг хит тус төржүүлэхээр хүндчгүй өөртчгүй үлддэг энэ нэг нөхцөл байдал байна. Тэгэд энийг би бас нэг ажил хэрэг болох талаас нь ард иргэдийгээ дэмжээсэй гэдэг ийм саналыг хэлэх гээд байна. Одоо сайхан байна уу? Ингээд одоо болж байгаа нөхцөл байдлыг харъя. Улсын баярынхаа наадмын билетийг бид нар шагаар л авч байгаа шүү дээ. Сүүлийн хэдэн жил тасралтгүй. Тэгээд гадаад дотоодын жуулчдад баяр наадмаа үзүүлэх гээд ингээд аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд төрөөсөө дахиад нэг 1000 жуулчаа оруулах кавад өгчөөч гэд гуугаад байж хань гоё юм уу тэгвэл тийм. Тэгээ энийг би бол өнөөдөр юм бас одоо гэрэлтэй мэдээ гэж онцлоод байгаа шүү. Чи Монголд л үлдэх юм шүү дээ. Би энийг бүхий холбоо үндэсний бүх сонирхдаг улсуудаас илүү хөлбөмбөгийн холбоо, хөлбөмбөг тайртай дуртай энэ залуучуудыг дэмжээсэй гэж хүсэж байгаа байхгүй юу? Бүх бол 2 өдөр болоод өнгөрч шít 11-12-нд. Хөлбөмбөгийн сургалт одоо бүх одоо юу гэдэг нь бусад одоо спортын төрлүүд ч гэсэн энэ дотор явагдаж байгаа боломжтой юм байна гэдэг үднээс нь би тэрийг дэмжээч гэдэг үднээс л хэлээд байгаа юм. Айтом цэгийн сайт дээр орвол мэдээлэл их дэлгэрэнгүй байна лээ. За энд нэг гоё мэдээ байна. Энэ Орхон аймгийн Баян өндөр сумын залуучууд. Орхон аймгийн Баян өндөр сум гэдэг чинь Орхон аймгийн төвлөлт. Тэгэд хавтат Сэлбийн 14-р гудамжинд олон жил хуримтлагдсан хур хог байсан юм байна. Тэг хогийг цэвэрлээд хог байсан талбай дээр талбай тогтчуулаад өгчлөө энэ залуучууд. Тийм гоё мэдээллийг бас өнөөдөр олон онцолсон байсан. Хогийн цэгийг цэвэрлэж саксны талбай байгуулжээ гэсэн гачигтай энэ мэдээллийг би бусад аймаг орон нутгийн залуучуудыг бас үзэж дэмжээсэй гэдэг үүднээс ялангуяа хот дүүргийн удирдлагуудыг бас ийм санаачлага байна шүү гэдгээс нь гэдэг талд нь мэдээлэл болгож дуулгаж байгаа. Оллоо дээр яг их сурвалжтай байна. Хог цэвэрлдэг юм а манайх. Цэвэрлдэг. Эргээл нөгөөх газар нь хог хаях орчин үлдчихээр дахиад хаягддаг. Туулыг бол залуучууд баг жилдээ 5-6 удаа цэвэрлж байна. Пүүжиг тэрэ мэдэх нөгөө дугуйтай залуучууд чи юу лээ? Сайн нөгөө хүүхдүүдэд дугуй бэлгэлдэг залуучууд. Залуу дугуйчин клуб. Залуу дугуйчин клуб лав миний мэдхээр туулыг бол жилд баг 2-3 удаа цэвэрлэдэг.
яг нөгөө цэвэрлсэн газар нь юу ч үлдчихээр дахиад нөгөө хогоо их хөрсүүлчихдэг юм бэл. Тэгээ ийм санаачлага байд юм байна, болдгийм байна. Төсөв санхүүгээд нүсрэх юм шаарддаг юм байна. Иргэд залуучууд олон нийтийнхаа оролцоог идэвхжүүлээд явах юм бол бас иймэрхүү хэлбрээр багталтгүй асуудлыг шийдэж болж гинэ гэдэг үднээс нь энэ мэдээллийг. За дараа нь Арслан цэгийн сайт дээрээс эмнэлгүүдийн гадна талбайг тогтоолох ажил үргэлжилж байгаа ийм сайхан мэдээллийг бас Арслан минь нийт түргсэн байсан. Эмнэлэг эрүүл мэндийн байгууллага гэхээр л нэг үүднээс авахгуулаад ийм намарцсан дампуурсан байх ёстой юм биш. Хоёрдугаарт нь эмнэлэгт бол дандаа инээд салхисан одоо юу гэдэг юм те жаргал үнэртсэн тийм орчин биш гэдэг утгаараа тэнд дандаа л одоо иргэдийн хилж ирдгүү хийс ирдэг тэр зовлон өвчин эмгэгтэл одоо нүүр тулцсан байж байгаа улсуудын ядаж гадна ар гэрээ сахих хүлээх өвчин зовлонтойгоо тэмцэж байгаа тэр сэтгэл зүйд нь одоо ядаж дарамт учруулахгүй тийм орчин нөхцөлийг нь тогтжуулаад өгчвөл энэ бас одоо юу гэдэг эмгүүгээр тухайн өвчтөнд оруулж байгаа их том хөрөнгө оруулалт юм болов уу гэж ингэж ойлгож би Арслан минь энэ мэдээллийг бас дэмжиж онцолж байгаа юм аа. Тэгээ энэ мэтийн зүйлсүүд бол өнөөдөр багталтгүй ирээдүйд үлдэх үнцэн өрөөгөөж нь их юм болов гэдэг үүднээс шүү. Арслан минь бас ийм сайхан мэдээллийг нийт түргсэн байсан. За үндэсний их баяр наадам хүчит бүхийн барилдааны түрүү бүхийн бай төв талбайд орж ирсэн. Турлагар төрийн 2227 их Монгол улсын 812 ардын өвсгөлийн 97 жилийн он баяр наадам 5 хоногийн дараа эхлэх гэж байна. Түрүү бүх энэ машиныг л авна да. За өгдгийн угаасаа сүүлийн жилүүдэд ингээд өгдөг болчихсон уламжлал тогтцсон шиг байна. Түр түмэн болвол ингэж л одоо эн чинь зүгээр нэг ингээ өгчөж байгаа юм шиг татвар төлөгчдийн оролцоотой юм шүү дээ. Баяр наадмаа түр түмэн чи ингэж дэмжиж бүхчүүддээ эвтэй наадахыг зөв сайхан барилдахыг те. За энэ холбоод гээд хоёр талдаа ингэсэн байж байгаа улсуудыг ив ие хичээж хэрхэмлэж түр түмнийхээ үндэсний уламжлалтын баяр наадмаа ус төрчүүлэхгүй, амбицэнд хөтлөгдөхгүй, эрх ашиг тамга тэмдэг булаацалдахгүйгээр бас түр түмнээ баясгаад ингээд өнгөрүүлчихээсэ гэдэг үүднээс энэ мэдээллийг хэлж байгаа шүү. Тэгээд төрүүлсэн бүхэд засаг төрчин, албан байгууллага, аж ахуйн нэгжүүд, хувьсгалын энэ олон пүүс компаниуд ингэж их итгэж дэмжиж та нөхдийг найраагүй сайхан барилдаасаа гэдэг үүднээс шүү дээ. Энд ч одоо хүүхдийг одоо жишээ нь уралдааны морг ундаг хүүхдийн амь даатгалыг 100 сая төгрөг болгочихтал бөөн хилэн болж шээ. Тэгэхэд та нөхдийн энэ олон 100 сая төгрөгийн үнэтэй энэ янзын сайхан ийм жип энэ төр машин тач ард юм огт хил ам хийхгүй байгаа шүү. Тэгээ энийг бас бодож ухамсарлуул гэдэг үүднээсээ манай бүхчүүд болж удагтай. Тэгээд энэ 100 их сайхан наадах байх. За оюутлог компани тууцын гишүүн Мөнхбаатар чөлөөлөгдөх хүргэлээ өгсөн байна. Хэд хэдэн сэдвүүд байгаа би товчхон ингээд шуурчгүй чи нэг хэсэг сэтгэл оруулаад иргүү. За нэг жоохон сэтгэл явууч дөө боломж олгосонтой баярлалаа. За газар авахч алаг чулуугийн түүж байгаа хүмүүст арга хэмжээ авч газрыг нь сэргийлэх хэрэгтэй шүү гэсэн байна. За бэлгээ Сансар хотхны 84 айлын асуудал юу болж байна вэ? Наадмаа ив хичээж эвтэй сайхан байнаараа Монгол бүхчүүдэд та нар чадна шүү гэсэн байна. Бензин яагаад үнэ нэмсэн юм бэ? Мэдээлэл байна уу хоёроо гэсэн байна. Бензиний үнэ яагаад нэмэх болчихвоо? За мундаг хүүхдүүдэд амьд баяр хүргье гэсэн сэтгэлэрсэн байна. Хятадд төлөх Монголын үр нэмэгтгэл байх та гэсэн байна. За хүүхэд залуучуудыг спортоор хичээлүүлэх хэрэгтэй байна. Гадуур явж байгаа хүүхдүүдийг харахаар хүчтэйхэн салхи гарууд хийсэд унчмаар тониа муутайхан харагдах юм аа. Биеийн тамирыг хичээлэх бүх талбай нь одоо барилга байгууламжуулаад явчихсан байгаа. За танихгүй ч гэсэн бие биенээ хүндлэе монголчуудаа гэсэн байна. Сумогийн ертөнцид юу бодлон болоод өнгөрвөө гэж байна. Сайн уу хоёр дүүдээ энэ өдрийн түргье ямар мундаг охид вэ? Өргөлж од шиг гэлцэж явгээл гэсэн байна. Налаахын замыг хизээнээс засах юм болоо ядаж Баян зүрхийн довчоноос улаастан уул зүр хүртэлх зам биш боллоо гэсэн байна. За барьж болно гэхдээ хэр чанартай юм барих болоо гэсэн байна. За одоо байгаа хужааг яах гэж байгаа юм байл гэсэн сэтгэлэрсэн байна. За хужаанаар арай л бай шүү. Хужаанараа зэгцэлье гэсэн сэтгэлүүд нэлээд иржээ. За сайн уу наадмар хэд хоног амьдрах вэ гэнэ үү? Амрах вэ гэж байгаа юм байна. За 9-10 бол ажлын өдөр. За тэгээд 11-ээс 15-ны хооронд амарнаа. Яг хуулиараа бол 15. За тэгээ 14 15 бол амралтын өдөр таарж байгаа юм билээ. Гэхдээ амралтын өдрийг нөхөж амраахгүй гэд. Амралтын өдөр таарсан бол гэж. За хотын төвийн Peace Mall Office за ингэ зар явж байна. За хүний амь аварсан 2 аврагч охидтой амжилт хүсье. Төр зэсэг минь 2 охидтой алдаршуулаарай гэсэн байна. Цагдаа нар дэндүү шалиг байна шүү. Мөр учиртай юм авгаа хөхтэй боддгүй юм уу гэсэн байна. За энэ юу ч явсан. За угаасаа амьдрч байгаа штэ. Амрах
ВГЧ-л гэсэн байна. За энэ хооронд бол явж за хүчин 9 нөхдүүдийг хорихоос гадна засчихвал сайн шийтгэл болох юм шүү. Ийм хөлтөй болцгоо бол ямар вэ хоёроо л гэсэн байна. Бензиний үн 1800 төгрөг болчлоо. Энэ арай дэндүү юм аа. Ямар ч хяналт алгаал гэсэн байна. Заавал уншаараа Бүүжа Баянгор аймгийн Баяовоо сумын нутаг дэвсгэр цагаан цахир гэдэг газар байдаг. За Батбаяр хүүгийн Special Minds компани бүр даварж байна. 3 хүн цайнад орсон түүнийг дарж чадлаа. Одоо дахиж тоног төхөөрөмж нэмж авчирч ирэхээр улаарч байна л гэсэн байна. Төрөө бүхийн бай Land Cruiser-ийн чинь Монгол дахь Toyota өгдөг штэ гэсэн байна. Энэ татвар төлөгчд юм хамаагүй л гэсэн сэтгэл ирсэн байна. За хүүхдийн хүчирхийллийн эсрэг дөрвтэй чанга хуйлтай болмоор байна. Хаасайгу хужаанар байна. Эхний талхсын гадна зогсоол үнэхээр хэцүү юм а. Яг үүдэнд нь төлбөртэй зогсоол гэсэн байна. За элдв учир 120 мянган айлын янданд индукцийн утаа шүүгч тавьж агаарын за энэ холбоо саяг явуулсан байна тий. За энэ холбоо саягаар мэдээллийг үзүүлэх юм байна. За хүнсний ногоо бүтээгдэхүүний үн өртөг зардалтай холбоотой бас бус харин хомсдолтой холбоотойгоор хэд дахин нэмэгддэг нь Монголын засгийн газар холбогдох яамны арчаагүй байдалтай холбоотой завчаа хайхаас биш ажиллаа хийдэг сайд гэж ховор юм да. 60.7% өсжээ гэж. Хөөх. За бензиний үн яагаад өсчвөө? Петроусын үйлчлэгээс соёлтой боловсон бусдаас арай илүү юм а баярлалаа гэмээр байна л гэсэн байна. За сайн өөрөө эдийн засгийн алуурчин номыг би уншиж үзсэн. Манай улсад яаж хэрэгжүүлж байна? Улсын хурлын гишүүд авч уншаарай л гэсэн байна. Баяр сайхан бэлэг баяр цогт батгүй элбэг дөрснөр юу болж байна вэ? 60 тэрбумын ард нуугдаад байна уу? Манайхан өглөө бүр сануулаарэ л гэсэн байна. За Сэлэнгийн жавхлан суманд бороо орохгүй 1 сар болж байна. Хойгоороо зуншлаг сайхан байна гэдэг. Тэгээд тэр суманд нь одоо ордгоо. Нөгөө нэг бууддаг юмар чинь үргээгээд байгаа юм шиг үстэй. Харьцангуй нийт орны 60 гаруй хувь нь гантай байна гэсэн мэдээлэл байсан. Онцгой байдлын байгууллагаас бол одоо ер нь нийт газар нутгийн нэг 40 орчим хувьд нь жоохон гантай ийм нөхцөл байдалтай гэдэг чинь ер нь бас харьцангуй зуншлаг их хаятайхан болж байгаа л гэсэн мэдээлэл ирж байна. Баян зөвтүргийн өчтөр нэг ноцтой юм яригдаад байна шүү дээ Бүүжээ тэр нэг энэ борооны үлийг буудаж загталдаг нэг ийм нөхцөл байдал энэ дээр одоо хяналтын төр гэж юм байна уу энэ ч өвөр Монголд ингэж байгаа гэдэг бол манад ямар ч асуудалгүй байж байгаа л хандлага харагдаж байгаа шүү дээ. Баян зөвтүргийн 14 дөрөөрөө халдвартаас Мангасын ам явдаг замыг Баян зүрхийн түүх цэвэрлэмээр байна. Шинээр тавьчаад цэвэрлэхгүй юм аа л гэсэн байна. Мангасын ам гэдэг чинь одоо нөгөө 14-ийн ардлын гал. Гэхдээ Мангасын ам байха болцсон. Одоо тэрээс бүр хаалга болгоцсон л доо. Монгол 3 дугаар сургуулийн баруун тишээ явдаг автобусны буудал дээр тээврийн хэрэгслүүдийг яг зогсоол дээр нь зогсоодог болгомоор байна. Жаахан хүүхдүүд гарцаар гарахад хэцүү байдгаа гэсэн байна. За энэ тэндээс авсан зээлүүдийг офшорчд бөөгнүүлчихсэн юм биш үү? Оруулаад ирүүл Монгол улс өрнөөсөө гарчих юм биш үү гэсэн байна. Бензин яагаад нэмэгдээд байгаа юм бэ? Мундаг хүүхдүүд сайн байна гэсэн байна. За ТV-с хөл бөмбөг гаргаач айл гэсэн байна. Бензин яагаад нэмчих вэ? Шатхууны үний өсөлт дээр тайлбар хийж байгаа төрийн төшөөс нэг ч алгаа. Нэг л их нэмэгдэхгүй л ярьсан баатрууд байсан. Одоо тэгээд нэмэгдчихээр нь тэгэл ёстой нэг бүр ингэ гүлэг шиг алгах гэдэг. Ээлжээр гарч ирээд шатхууны үн нэмэгдэхгүй л гэсэн. Тийм байхгүй. Энд чинь өмнө нэг өдөр нэмж үзсэн шүү дээ. Нэг өдөр нэмж үзээд яг асуудал болсон чинь шүн нэмээд 10 цаг 30 минутын үед нэмээд өглөө нэмсэн үнэ буулгацсан байсан байхгүй. Тэр шөнөө л одоо юу гэдэг яриа хэлцээрдэл хүрсэн юм шиг байна. Одоо эргээд нөгөө улсын баяр ингээд энэ тэнд ингээд олон асуудал болохоор яг нэг ард иргэдийн анхаарал сулрж байгаа үед ингээд нэг юм яг нэг гэтэл нэмчихэж байгаа. Англи сайд чи өөрөө хэлээгүй явчихлаа шүү дээ. Үн нэмэгдсэн. Шатхууны үн нэмэгдсэн байж таа гэсэн чинь хаана шатхууны үн нэмэгдсэн байгаа? Нэмэгдэх ямар ч үндэс байхгүй. Бид нар бүх татварыг тэгэлчихсэн байгаа. Ингиж нэмэх ёсгүй гэсэн л зүйлс хэлсэн бэл. Гэхдээ нэмээд биш одоо тэгэхээр яах юм бэ? Тэгээ нэмээд байгаа зүйл дээр тэгээ одоо нэг хариу хэлээ чи. Арга хэмжээ аваач гэдэг. Ядаж уулзаж учирч ярьж хилцсэн бол тэр шийдвэрүүдээ бас мэддэгтэй ч юм уу. Яагаад нэмсэн нь одоо ингээд хүмүүс асуудаг чи яагаад нэмээд байгаа юм бэ? Тий. Шалтгааны л асуудаг шүү дээ. Тий. Тэгээ одоо тэрэнд нь хариулах үг олдохгүй. Би бол дуугаас уу. Яагаад хэлэхгүй байна? Нөгөө нэг импортлогчдыг зохицуулж явах хэвээр засгийн газар ирэх хэрэгчт нь юм дуурахгүй. Одоо яаж мэд? Яг нэг ийм л технологи ажиглагддээ шүү дээ. Ингээл нэг ийм баяр наадам дуйлаанаар л үнэ нэмдэг. Тэгээ нэмэх эхний хөрс суурийг яадаг вөхөр хомсдол үүсгдэг. Одоо хөдөө орон нутагт бол яг нөгөө үн нэмэх дараагийн давалгаанууд Улаанбаатараас гадагшилж байгаа байхгүй. Орон нутгууд руу бензин байхгүй байна гэж. Яг л ийм технологи байдаг шүү дээ. Бензин байхгүй байна гэдэг ийм зохиомл хомсдол үүсгдэг.
За ер нь манайх 92 ирэхгүй байгаа гэдэг ийм хомсдол үүсгэж жагаад нэмэгдсэн үнэтэй гаргаад ирэхээр за ямар ч байсан байгаа нэг юм гээл иргэд авдаг л байхгүй. Тэгээ ийм зохицуултгүй байх юм л. За өнөөдөр нь оюутлогын туузын гишүүнээс нэг гишүүн чөлөөлөх төгрөглөө өгсөн байна. Улс төрч халж эхэлж байна да. Өөрийн хүсэлтээр оюутлогын компани төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн гэдэг энэ өндөр албан тушаалаасаа татгал зохицлтыг Мөнхбаатар гэдгээр гаргаж тэгээ Монголыг төлөөлдөг туузын гишүүн Мөнхбаатар туузын гишүүнээсээ чөлөөлөх төгрөглөө өгсөн гэж Эрдэнэс оюутлогын компани гүйцэтгэх захирлын хувьд туузын хуралд оролцдог учраас давхар албан тушаалах хаших шаардлагагүй гэж үздсэн гэж. Энэ компани тууз цангийн ам эсвэл уул уурхай хүндүүлдвэрийн амнаас төлөөлөлд оруулах сонирхолтой байгаагаа засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга Батэрдэн хэвлэлээр дамжуулан мэдгдлээ гэж. За оюутлогын туузаас нэг хүн буула оронд нь орох хүнийг бол сангийн амнаас л зүтгүүлэх юм тохироо яригдсан юм шиг байна. За нөгөө талд Эрдэнэс 5 толгой компаниг хууль зөрчсөн гэж үздсэн мэдээллийг News One онцлсон. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар Эрдэнэс 5 толгой компанид тэгээ тендерийн баримт бичих хянсан тухай гэж. Тэгээ танай компаниас зарласан цанхийн баруун уурхай холбогдогчийг сонгох тендер шалгаруулалтын багц 2-т оролцогч Here Equipment компани уг тендер шалгаруулалтын үйл ажиллагаанд холбогдох гомдлыг тус газарт ирүүлсэнийг төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуулийн 55 дугаар зүйл заасны дагуу хянаад дараах хариу хүргүүлж байна гэж. Үүндгээд тендер шалгаруулалтын үргэлжлэлийг хүснэгтийн ингэж байгаа. Сүүлийн 2 жилийн борлуулалтын орлогын нийт мөнгөнд дүн 30 тэрбум төгрөгөөс доошгүй байх гэж. Түргэн хөрвөх чадвартай хөрөнгө болон авах боломжтой зээлийн нийт дүн 20 тэрбум төгрөгөөс багагүй байх гэж тус тусгасан байна. Захиалагчийн тендерийн баримт бичих болсон Эрдэнэс 5 толгой компани 18 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн ийм дугаартай албан бичгээр ирүүлсэн хариу тайлбар тендерийн төсөвт өртөг зэргээс үзвэл уг шалгуур нь төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуулийн 15-ийн 1 захиалагч тендерт оролцогчоос гэрээний үргийн биелэлтийг хангах санхүүгийн чадвартайгаа баталсан нотлохоо ирүүлэхийг шаардаж болно гэж заасантай нийцэж байна. За ингээд ийм зүйлийн зөрчлүүд илэрсэн гэдгийг нь шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас гаргасан 6 асуудал. Зөвхөн цанхийн баруун хэсэгт олборлолт явуулах тендерийг зарлахтаа. Одоо бол энэ дээр ч нөгөө хишиг ариун индустриал байдаг ч тийм. Хишиг ариун гэдэг компани байдаг. Цанхийн баруун уурхай олборлолтод. Тендер ингэж явагдахаар чинь эндээс чи ихлээл нөгөө төр төмний юм чинь та нөхдийн л нөгөө төрөвчний салаагаар л урсэж шít. Энэ News One дээр байж байгаа энэ бол жинхэнэ хөдөлгөөл баримт байлээ. Өрсөлдөөний байгуулагч гэсэн энийгээ бас нийтэд ил тод бас зарлаж мэдэгдмээрийн. Дээрээс нь бас энэ засаг төр шийдвэр гаргах төвшөнд нь Эрдэнэс 5 толгойч тендерийг ингэж зохион байгуулд юм байна. Ийм эрх ашигт хөтлөгдсөн, ийм өрсөлдөөний бодоод бусад Монгол улсын хууль тогтоомжуудыг зөрчсөн ийм үйлдэлүүд нь баримтаар гарч ирлээ гэдгийг ярьж хэлэхгүй болохоор ч бид шудраг ёсыг, хариуцлагыг хаанаас нэхэж хайх юм бэ гэдэг зүйл хэрэгэлзээтэй болж шít. За энийг их сурвалжтаа би үзэгчдэд хүргэж байгаа. За энэ сүүлийн үед энэ хүүхдүүд могоо татгуулж амиа алдах тохиолдол гарч ирнэ. Би эцэгчүүдтэй бас одоо анхааруул сэрэмжлүүлж хэлэхэд бас амралт зугаалгын үе эхэлж байна. Энд тэнд явахдаа бас бодолтой боломжтой л да. Бид нар чинь яг үннийг хэлэхэд үр хүүхдээс өөр үнэтэй, зээтэй, баялаг гэж одоо юу гэдэг юм бэ те? Төрүүлж өсгсөн хүүхдтэй анхаарал тавихаас илүү одоо халамж хинт тавих хэрэгтэй байдгийг. Тэгээд энийг бас бодож эцэг эхчүүд минь бас жоох ухамсартай байл. Хүүхд бол хүүхдтэй бүх зүйлийг мэдэхгүй. Могоо татгуулж амиа алдах тохиолдол гарч ийн гэдэг ингэ мэдгэж шít. Гэмт сог судлалын үндэсний төвийн хүүхдийн эмгэг соггийн эмч Болдбаатар гэдэг хүнээс Icon цэгийн сайт тодруулга аваад ярилцлага тавьсан байсан. Хэрвээ хатгуулсан тохиолдолд яаралтай тусламж дуудаад 50 байж хөдөлгөөний хязгаарлах эмчилгээг шуургахаа хийх хэрэгтэй шүү гэж. Тэр могоо татгуулсан хүүхдийн чинь ер нь хүнийг хөдөлгөөд ээж болдгоо гэж юм л та хамаагүй. Хөдөлгөөнийг нь маш сайн хорддог юм байна. Гэхдээ ер нь хатгуулахаас өмнө эцэгчүүд бас бодооч ер нь нэг тийм хариуцлагагүй байдал газар авчлаа. Одоо энэ онцгой байдлын газраас бас өнөөдөр сэрэмжлүүлэх хүрэж байгаа. Голын ирэг дээр хүзэр тоглоо сууж исэн мөлхөдөг хүүхэд нь усанд оцолтцсон. Хүүхэд нь мөлхөж очоод усан унаад амиа алдтал хүзрөөл тоглож ийн гэдэг чинь хэцүү шүү дээ тийм үстэй. Яагаад ийм хаана ийм хариуцлагагүй болчих бид нар. Дүнгэж өнгөрөх жороо би дээр ярьжсэн. Эмээ нь ухрахтаа 3 настай ачхүүгээ харахгүйгээр дайраад амь насыг нь өнөөчихсэн асуудал. Цагдаагийн байгууллага бидэнд мэдээлэл ирүүлжсэн. Мэдээж би одоо энийг юу гэдэг ёстой нөгөө нэг усууд яриад байгаагаар хүний мууд дурлах гэж хэлж байгаа юм шиг бусдад нь бас бодол ухаарал өгөх юм болов гэдэг байдлаас дуулгаж байгаа юм шүү гэдгийг л хэлж чинь. Түүнээс ч одоо хүзэр тоглож байгаад хүүгээ алдчихсан энэ гэр бүлд ямар их уугаа шүү байгааг би ойлгож байна.
тэг хэлхээс өөр аргагүй юм нөхцөл байдал үүсэж байгаа учраас л дуулгаж байгаа юм. Ерөөсөө нэг хариуцлага хяналт гэдэг юмыг бид нар тэгэхээр л алдчих юм л та. Тэгээд одоо гол усны дэргэд очичихсан. Тэгээд ийм бага насны дөнгөж мөлхдөг хүүхдээ авч очичиход үзэр тоглож байгаа. Тэг энэ бол бас амар юм. Ийм дурак бас байна. 88 настай эхийгээ зодож 200 мянган төгрөгийг дээрэмдэж хүн төрсөн хүн. Одоо 90 төгсөж байгаа имийг 58 настай хүн зодоод 200 мянган төгрөгийг аваад явж байгаа мэдээ. Яатсан одоо ийм станог хүний юу гэдэг үлээ тийм юм байх юм анаханц. Гэхдээ таныг төрүүлээд өсгөөд үдий 58 наслд ачинд ижээдсэн юм шүү дээ. Баян зүрх дүүргийн 16 дугаар хороо 3 дугаар 1960 онд төрсөн өдгөө 58 настай иргэн Б 88 настай төрсөн их Аг гэртээ ганцаараа байхад нь мөнгө өгсөнгүү их шалтгаанаар зодож 200 мянган төгрөгийг нь хүч хэрэглэн дээрэмдээ авсан хэрэгтэй 2 жилийн хорих ялавлаа. Юу ярих вэ те? Ийм одоо ер нь хаана байдаг юм? Ээжигээ зодож 200 мянган төгрөг дээрэмдээд 2 жилийн ял авч шít. Ээжигээ ч яг нөгөө их нь 88 настай одоо 90 төгсөж байгаа хүн байхгүй. Үүсэл энэ хууль хяналт гэж юм стол сонирм болсон. За орон сууцны 1-р давхарт хоолны газар ажиллахыг бол хориглож байгаа юм байна. За мэргэжлийн хяналтын газраас орон сууцны 1-р давхрын хоолны газруудыг хаах мэдээллийг хүргүүлж байгаа гэж. За энэ бол иргэд оршин суугчдаас удаа дараа маш их гомдол санал ирж байгаа. Тэгээд энэ олон шалтгаан нөхцлүүдийг нэрлсэн байсан. Ер нь бол орон сууцны 1-р давхарт хоолны газрууд үйл ажиллагаа явуулахыг нь бол хориглох ийм чиглэлийг бол мэргэжлийн хяналтын байгууллагаас бодлого болгож явж байгаа. Тэг эхний ээлжинд бас тодорхой хэсгүүдэд тодорхой байрнуудын 1-р давхарт байгаа иргэд оршин суугчдын тав тухыг алдагдуулж байгаа. Үнэр бусад хог одоо бусад нөхцөл байдлаараа иргэд оршин суугчдын одоо гомдол их явж байгаа тэр байгууллагуудад бол хаах мэдээллийг нь хүргүүлнэ гэж байна. Энийг бас одоо мэдээллийн чанартаа дуулгая гэж бодоод за аялал сурцгаая гэдэг асуудлыг нүүс хүндсэн байсан. Одоо бас нэг суруу сурахаар боллоо шүү дээ. Жилдээ жишээ нь одоо хөвсгөл далаа гэхэд 200 орчим мянган иргэн зорддог юм байна. 100 200 мянган иргэн зөвхөн хөвсгөл далааг зорддог гэсэн албан мэдээлэл байна. Мэдээ байна. Албан бусаар одоо хэдийн иргэн очиж байгааг мэдэхгүй. Энэ чинь нэг тойм судалгаа л явуулж байгаа. Тэг юусоо нэг юм сонин. Би энд аялаад амраад хонж өнжөөд сайхан алжаалаа тайлцсан болвол эндээс явхдаа дараагийн хүн ямар газар ирэх нь бол надад хамаагүй гэдэг л хандлага байгаа байхгүй. Бүх зүсэн зүйлийн хог бүх хайж болох, сүйтгэж болох бүх хэлбэрээр ингэж өөрийнхөө бидний л үнд зүйл шүү дээ. Тэрлүүгээ ингэж нулимж байгаа энэ нөхцөл байдлыг бас засчвал одоо яг л улсын баяр өнгөр дахиад одоо Монгол орны 21 аймаг руу пирхэл хотынх нь таардаг шүү дээ. Тэгээс аялж сурцгаая гэдэг ийм их зөв санаачлагыг нүүс хүндсэн байсан. Уншаад бас юм бодогдож ил. Энэ мэдээллүүд байлаагүй. Наадмын тасбар хаан зарах вэ гэж. За энэ нөгөө нэг цэгийн үйлчлэгээ гэдэг. За 4 нэг цэгийн үйлчлэгээ ба тий. За энэ нэг цэгийн үйлчлэгнүүдээр 7 дугаар сарын 7-ны өдрөөс эхэл зарна гэсэн. За маргаашнаас эхлээд тээврийн хэрэгслийн нөгөө зөвшөөрлүүд нөгөө үү мүү гэ мэ гэдэг нэг юунууд өгдөг шүү дээ. Тэрийг маргаашнаас эхлээд худалдаална гэсэн зүйл сайтн дээр би бэлтчихсэн байгаа. За орой минь хэлсээр ярьсаар байдал ухаардгүй өхөр Монголыг яах вэ? Жилд 350 гаруй хүүхдээ автын осол хүчин зэрэгээр алдсаар ах уу? Энэ асуудал дээр дөрвгүй цэвэр хариуцлагын асуудал үстэй. Айхөө хоёулаа аваарт орсон ч хоёулаа гэд зөөхөө хоёулаа живсэн ч хоёулаа гэдэг юм байдал руу шилжлээ гэж байна. За 500 мянгаар айлуудын янданд шүүлтүр тавина гэж юу яриад байна л гэсэн байна. Сонсоогүй юм байна. Чадхуу хэрэглэгчдэд төр татварын мөнгөөр харж үзгээ болёо. Бензин түвшээ нэмээд том тэнэгтэд байх гэсэн байна. 3 дугаар эмнэлгийн зогсоол арай дэндүү юм а. Ээжигээ үзүүлээд гарахад яалтчгүй 2-3 цаг болох юм а. Тэгсэн чинь зөвхөн зогсоол 4500 төгрөг өгсөө. Эмнэлэгт хүн 30 минут болоод гарах нь ховор шүү дээ. Үзүүлээж явахад нийлээд удах юм а. Машина тавих өөр газар байхгүй яалтчгүй тэр зогсоолд нь орох юм а гэсэн байна. За хуучин аккумуляторын шингэн хөрсөн дасгаж байгаа үйлдвэрүүд яага заавал богдуулын бэлд хөлийн голын ихэнд Улаанбаатарын ундны усны их үүсвэр дээр байрлаж байна вэ л гэсэн байна. За энэ асуудлаар одоо энэ хонхрын засаг дарга Баянзүр дүүргийн хэдвэр ороо гэлээ дээ. Тэр засаг дарга маргааш ирж бидэртээ бас уулзаж материал сэлтээ өгье гэсэн аккумуляторын шингэн асгаад байгаа тийм газрууд байгаа. Нэг нь бол зөвшөөрлөлийн байгаль орчны яамнаас. За тэгээд дахиад нэмээд 2 тийм газар бий болцсон.
Тэгээ одоо аккумуляторын шингээ асгаал аккумулятор боловсруулаад байж байгаа. Ийм дүр зураг байгаа юм бэл. За төрийн сайд нь хуц гэж хэлсэн гэж үнэн үү? Эмнэлгийн ажилчдад гэсэн байна. Үр хүүхдийн аюулгүй байдлын төлөө сонор сэрэмжтэй байгаарэ. За энэ хужаанууд төв цэнгэлт зүгээр бариад өгчих эсвэл зээлэр бариад өгчих байх гэж бодож байх шиг байна. Тэгвэл үгүй юм аа. Хужаан нарын бодлого шүү дээ. Эхнээс нь ахуулаад Орнод аймгийг эзэн сууж ард иргэдэг нулимд зодож гол усыг минь сэргээж бохирлож бузардуулаад тэгээд юмхнаар нэдэж нэг мэтгэл гიშгэх газаргүй ойлох ирэхгүй болох үе дээ л гэсэн байна. Сонгон нарган дүүргийн хажууд байдаг цагдаагийн хилцс байрны цонхон доороос нохоогоо холдуулаач гэсэн. За байрны цонхон доор нохоо тавьчихад нөгөөт нь хуцаад байгаа юм даа. За заавал уншаад өгөөрэй. Энэ спорт машинууд, чоппер, мотоцикл эдний дуу шүү хязгаарлалмаар байна. Дүү зочдөг болчихсон арай гэж унтуулангууд дахиад цонхон доор арай хитэрнэ гэсэн байна. Хятадууд хизээч үнгүй юм хийж өгөхгүй. Хоолны газрыг хаахан зөв гэсэн байна. За нисхийн эцсийн зам үнэхээр хэцүү болоод байна. Талд нь цоорхой борооны устай шороо орж ирээд үнэхээр явах боломжгүй болоод байна. Хойшоогоо хороол руугаа бүр хэцүү, шороо тоос бүр үнэхээр дийлдэхгүй байна гэсэн байна. Хоолны газруудыг хаахан зөвөөл гэж байна. Автобусны жолооч нар арай л дэндүү уцаар ярих юм а бас буудал дээр зогсмоор байна гэсэн байна. Ажлын амжилт хүсье. Эцэг эхчүүд минь үр хүүхдтэй анхаарал болгоомжтой байгаарэ. Мөнч хэцүү юм сонсогдох юм даа л гэсэн байна. Монгол эрчүүд хүүхдүүдийг зоддог, хил амаар доромжилдог, хил сэрэгт хийдэг эмэгтэйчүүд маш олон байна л гэсэн байна. За энэ одоо нөгөө эзэнгүү төрийн эмгэнэл гэдэг нь байхаа ийм цаг үеийн гэрч болон амьдарч байгаад үнэхээр их харамсаж байна гэсэн сэтгэлүүд ирж тээ. За чи сэтгэлдүүдээр зохицолжээвэл би Сэлэнг аймгийн Мандал сумаас Түнхэл тосгоноос Ахмад настангуудын бичснийг захиа уншнаа. За танаа телевизийн хамт олонний ажлын амжилт хүсье, эрүүл энхийг хүсье гэж баярлалаа. За Сэлэнг аймаг Түнхэл тосгоныхоо нийт өндөр настангуудаа урт удаан наслахын эрүүлийг дэвшүүлье. Манай Мандал сумын Түнхэл тосгон нийтдээ 200 гаруй ахмадтай гэдэг юм. Үүнээс өмнө Ахмадын хороонд Чойжос сүрэн Бүүбатар гэдэг хүмүүс ажиллаж байхад Ахмад насны ахуй амьдрал санал хүсэлтийг байнга анхааран авч ажилладаг байсан. Эдгээрээс хойш эрхэм нөхдийн саналаар болсон юм бол бүүмэд Ахмадын хороонд дарга болсон улсууд 2-3 жил энэ ажлыг хийж байгаа. Энэ хүмүүс Ахмад насныхаа нийгмийн асуудалд нь анхаарал хандуулах тал дээр их сул боллоо шүү. Тэгээд ийм зүйлсүүд шаардлагатай байна гэсэн маш олон асуудлыг л бичиж ирүүлсэн байна. За өмнөх өдрөлгүүд Ахмадын байгууллагыг төлөөлж ирсэн энэ улсууд бол мундаг сайн ажиллаж ирсэн. Тэгээд тэр улсуудын арга туршлагаас бас авч ажиллаач гэсэн хүсэлт 200 гаруй ахмадыг төлөөлж Монгол комментэд ирсэн шүү. За энэ түрүүний мэдээлэл энэ байна. Машины зөвшөөрлийг маргааш худалдааж эхэлнэ гэд. За ингээд тодруулбал нийслэлийн үйлчлэгийн нэгдсэн төвд болох Дүнжин гарав Дарагон Мишель Экспо 6 буудлын оргил худлааны төвийн салбаруудаар худалдаална. Иргэдэд бухимдал үүсэхгүй тулд энэхүү олон төвүүдээр нэгэн зэрэг худалдаалах бөгөөд зөвшөөрлийн үн болон бусад мэдээллийг маргааш замын цагдаагийн ерхий газраас нэгдсэн байдлаар өгөх гэжээ. За наадмын тасалбарын үн нэмэгдэхгүй 24,000 төгрөг байх бөгөөд нэг хүнд 2 тасалбар борлуулах юм байна гэсэн байна. За энэ тасалбарынх нь юм байна. Харин маргаашнаас машины зөвшөөрөл. Хинтээ аймгаас Иргэн Боргил Монгол коммент нэвтрүүлэг дараагийн захиаг хаягдсан байсан. За та хоёр дүн зөв нэвтрүүлэг явуулдаг чинь баярлалдаг шүү гэсэн байна. Баярлалаа. За Сүхбаатар аймаг Төвшинсрээс сум үнэд багийн малчин Боргил миний энэ өгүүлбэрийг Монгол комментор та хоёр минь ганц үг үлдээлгүй ард түмэн дуулгаж өгөөч. Хамгийн гол нь сэтгэл зүрх минь тоглож байгаа асуудал бол Монгол гэдэг орон газар шороогүй болох нэ. Бидний үр хүүхэд ирээдүйн Монгол цус гэж Монгол орон устгах гээд байгаа юм шүү. Төрийн толгойд сууж байгаа Улсын хурлын 76 гишүүн юу бодож юу хийцгээд юм бэ? Энэ Монгол төрийг эмхлэж цэгцэлж чадахгүй байна. Улсын хурлын 76 та бүгд энэ Монгол төрт ёсыг дээдлэн Монгол улсаа авч яваа бидтэй. Гэтэл дээд тэнгэрээс гадаадынхан удирдаад коноптераад байгаа юм уу? Бидний өвөг дээдс энэ хувьсгалыг байгуулж газар шороотой Монгол орон Монголын ард түмэн гэж тусгаар тогтносон Монгол улсыг байгуулж үлдээсэн юм бидтэй. Ийм учраас Улсын хурлын 76-гийн хідэн эрлийц хурлийц цус орсон юм бол Монголын ард түмэн мэдчил байгаа. Тэрүүн сайхан ухаантай Монголын ард түмнээ битгий доромжлоод бай. Улсын хурлын 76 та нар одоо болоо. 1990 оноос хойш 27-8 жилийн турш Монголын ард түмэн болон малчид ядарч туйлдаа хүрлээ. Одоо бодох цаг болсон шүү гэж хатуу анхааруулж байна. Ингээд Монголыг мориноос нь салгаж цагтаа Монголыг мориноос нь салгаж чадлаа. Махнаас нь дэндүү салгаж чадахгүй гэж хятадууд ярьдаг үстэй. Ганцхан миний амнаас гарч байгаа үг биш шүү.
Гэт ингээд олон санаачлагуудыг л төрийн түвшинтэд хандаж хаягдсан байна. Гол нь Монгол үндэсний уламжлал тэр дундаа газар шороо нутаг усан хамгаалах тал дээр төр бодлого гаргаж ажиллахгүй бол бид тэмцээд нэмэр алга бай шүү гэдгийг л хэлсэн байна да. Тэгээд энэ 76-аг дээрээс нь нэг гарын навж коноп даруулаад байдаг нэг тийм хүч байгаад байгаа мó тийм л зүйлийг л бичиж дээ. За эмнэлгийн ажилтны цалин хөөсний асуудал юу болж байна вэ? Телевизэд нэвтрүүлэхгүй байна. Та хоёр судалсан асуудал байна уу гэсэн байна. За эн чинь өчигдөр өнөөдрөөс эхлээ ажил хайна гэж хэлсэн аа. Өчигдөр өөрөө үйл төрсний эвлэл яам тамгын газруудтай уулзаад тэгээд цуслагдсан байлээ шүү дээ. Яг ямар шийдвэр гарсныг нь одоо би тэр үйл төрсний эвлэлийнх нь мегмэр гээд хүнтэй холбогдох гэж ерөөсөө холбоо өрч чадахгүй л. Уцаа ерөөсөө л авахгүй юм. За Улаанбаатар хот төв шуудангийн Бямб Жамц гэдэг иргэнээс Монгол комментэд хаягдсан дараагийн захиа. За сайн байцгаана уу, та хоёрын нэвтрүүлгийг байнга үздэг юм аа. Танаа телевизээр сайхан нэвтрүүлгүүд дуу хуурд явах юм аа. Өчигдөр 29:30-аас Жанцсан нургаан дуу хууртай урлаг соёлын сайхан нэвтрүүлэг явлаа. Маш сайхан байсан, таалагдлаа. Би Ховд аймаг Чандман сумын уугуул Билгээгийн шав гэнэ үү? Бид хоёр найз. Та хоёрт зөвлөх нь гэж байна. Нэвтрүүлгийн чинь эхний хэсэг их цаг авч байна. Урайгаа хилээд цаг алдахгүйгээр шууд ярьж бай. За, миний захиаг Жанцсан нургайд дамжуулж хүргэж өгөөч гэж хүсэж байна гэд ийм захиаг бас бичиж ирүүлсэн байсан. Хөгжмийн зохиолч төрийн шагналт Жанцсан нургайд гэд ингээд одоо тэг хүнд өх захиагаа шууд Жанцсан нургайд гэд ингээд хайгалж байгаач манайхаа. Тэгэхээр чин одоо битээр одоо сүүлдээ захиад дамжуулах шалтгаан шүү дээ. За ямар ч үс энийг ийш нь тусад нь аваад л. За сэтгэл бүрэн уншаач л гэсэн байна. Би аль бол холон сэтгэл уншихыг хичээж байгаа. Урт сэтгэлүүд тэгээд уншиж байгаа дээшээ урсаа явж байгаа шүү. Тэгээд одоо хүн бүхэнд таалагдах гэж ажиллана гэдэг чинь бас хэцүү байна. Та нар 460-уулаа намайг манай нэвтрүүлгийг үзэж байна. Тэгээд би ч одоо та бүхний бүгдийнхэн сэтгэлийг нэг бүрчлэн уншиж хүргэнэ гэдэг бол бас хэцүүхэн л ажил. Сэтгэл бүрэн уншаач. Манай нийгэм угаасаа хүүхдэд ээлтэй биш, харин ч маш халтай нийгэм болсон. Энэ тэмдгүүнд бодлоготой нэмнээтэй нохой хаан ч хамаагүй бааж байна. Түүн дээр нь хүүхэд нь тоглож байгаа нохойдоо үр хүүхдээсээ илүү хайртай байгаа биш гэж юу дээ гэсэн байна. За ямар ч нам хэрэггүй гэсэн орой минь тойроо багшлах шалгалтыг цуцалсан гэж үнэн болов мэдээлэл өгөөч. За маргааш энэ талаар тодруулъя. Цэвэрлэх байгууламжийн үнээр арай дэндүү байна. Өдөр шөнөгүй үнэртэйд байх юм аа. Үнэргүй болгоно гэж яриад байсан. Яаж хаа таг болчихлоо л гэсэн байна. За Гүрбацар гэдэг иргэн Монгол комментэд Увсан аймгийн Улаангом хотоос загтал бичиж ирүүлсэн байна. За ерөнхийлөгч Баттулга улсын хурлын дарга инх болд ерөнхий сайд хөрөлсөх нарын сонорт нь хүргэж өгөх гэсэн юм аа. За та хоёр алга шаазгай. Ард бидний санал хүсэл бодлыг төр засгийн дарга нарт нь байнга дамжуулж дуулгаж байдагт бид баярлж байдаг юм аа. Санал гэсэн байна. 50-60-аад оны орон сууцнууд хөгшөрж үеэ өнгөрөөж нурахад бэлэн боллоо. Газар хөдлөхөд тисэх байр алга ийм нөхцөлд иргэд амьдарч хүмүүс нуранганд дарагдаж өгөхөд бэлэн байна. Уг нь өвчнөөр өгөхөл сайнсан гэж. Төр засгийн буруугаас зуурдаар өгөхөл ард нь амьд үлдсэн аав ээж ах дүүс амраг садман алдсан амиа эдгээр хүмүүсээс хатуунах ёстой юм шүү. Энийг дуулгаж өгөөрэй гэсэн. Энэ 50-60-аад оны үед баригдсан байр чинь одоо газар хөдлөлтөнд тисгэн битгийг л юу өөрөө баг аясаараа нурж дотроо амьдарж байгаа иргэдийг дарж арахаар балгас боллоо. Энийг янзал засаач гээ. Тэгээд ингэхээр бас хэцүү байдаг юм аа. Сая тэр Баян зөвхөн Сансар хотхны 84 өрөх гээд нэхэд байгаа чинь шүү дээ. Яг л одоо хүн амьдрах нөхцөл боломж байхгүй юм байна. Аюулгүй байдал хангахгүй юм байна гэж хэлээл нураасан. Тэгээд нураагаад одоо 4-5 жил ингээ орох оронгүй оож хайхгүй болохоор чинь баг дарагдаж өгөх ч байсан хамаагүй нэг толгой хорогдох оронтой байж гэдэг бодол нь илүү давмгаалаад байгаа юм л. Энэ бол тэгэл нэг юм арчаагүй төрийн юм шүү дээ. За Эрдэнэ чимэг гэдэг иргэн Дархуул аймгийн Дархан сумаас Монгол коммент. За улсын хурлын гишүүн Эрдэнэт сонирдуулах хэдэн санал байгаамаа. Билгээ бүжээ 2 минь туслаач гэж байна. Би 2016 оны 5 дугаар сарын 21-ээс 30-нд их тамир ахмадын амралтанд амарсан юм аа. Амралтын байр бол тогттой юм. Хоолны ам чанар маш муу. 10 хоног байсан ч 7 хоног буцлаа. Ахмадуудад тураах үйлчилгээ үзүүлж байх шиг санагдсан. Харин цайны газрын буфетэд өндөр үнэтэй арх өрөөстэй байх юм аа. Улсын хурлын гишүүн Эрдэнэгүй 2016 оны 6 дугаар сарын 18-нд Дарханы залуучууд театрт иргэдтэй ардс намынхан гэж уулзахдаа 60 ширхэг алтан гац содон
17 оны 6 дугаар сарын 20-нд дахин ирж мөн театрын дугуй зааланд уулзалт хийхдээ 50 ширхэг алтан гац содог тарав. Хүү гэж юу юм бэ? Нэг газар 130 алтан гац тараасан шүү дээ. 2 удаа очоод эхлээд 70-ыг дараа нь 50-ыг. Тэгэхээр ойрхон юм бэ? Жилийн зайтай юм бэ? Тэгээ улсад хөдөлмөр эхэлж байгаагүй хэдэн хүн төрийн одон хүртсэн нь хачиргалтай удахгүй улсын наадам болох гэж Эрдэнэ даргыг ирж алтан гац содон тараахыг дарханчууд хоног тоолон хүлээж сууна гэсэн. Ийм арай баймааргүй. Нэг газар очоод 70-50-аар нь алтан гац тараадаг бол энэ чинь бүр утга алт юм шиг. За. Бензиний үн өтөрч байна. Төр төмөр нөрөө үзүүлээч. 5 толгой наадмаар амрах болов 2-оо гэсэн байна. За хөл бөмбөг үзэж байгаа юу? Аль багийг дэмжиж байгаа вэ гэсэн байна. Нэвтрүүлгийн цагийг сунгаач. Ард түмнийг басаад эх орныг мань зараад ухаад үгүй хийгээд хужаагаар булаад байвал 76 монголчууд зэвсэг барь шүү. Та нар дийлэхгүй шүү гэсэн байна. За шоу зингэн болохоор энэ Монголын залуус бөөгнөрсөн улс их орныхон төлөө ирээд үр хүүхдийн төлөө цугларч чадахгүй арчаагүй юм аа бид нар гэсэн байна. Цагаа нэмэх талаар бодооч. Яг 40 минут л явдаг штэ. Тэгээд 10 минутын тайлбар дүгнэлт хийсээр байгаад л авчихдаг үстэй л гэсэн байна. Мэдээл сайтай мэдээлэл хурцтай сайхан нэвтрүүлэх шүү. Баярлалаа хоёроо гэсэн байна. Ялзарсан төрөөс юу шараад нэмэргүй болжээ. Олигархчсан төр нялхас өгдөө хөсөр хайжээ гэсэн байна. За бэлгээ бүж хоёр хөл бөмбөг үзэж байгаа юу? Аль багийг дэмжиж байгаа вэ гэсэн. Чи юу аль багийг дэмжиж байгаа? Хөршийг бол дэмжиж шин. За хөршийг бол дэмжиж байгаа. Хөршийг бол дэмжиж. За Сэлэнг аймгийн сайхан сум болт гэдэг иргэнээс Монгол комментэд хандсан. За юуны өмнө телевизийн Монгол комментийг хөтэлдэг 2 дууд ажлын амжилт өгсөе гэж баярлалаа. Би Сэлэнг аймгийн сайхан сум хөтөл тосгонд амьдардаг хөгжлийн бэрхшээлтэй өвгөн байгаа юм аа. Намайг болт гэдгийг. Өвгөн ахын төр засгийнхаа өндөрлөгт түмэн олныхоо төлөөлөлд хэдэн зүйл хүрэх гэсэн юм аа. Та бүгд мань зөв залж зөв өдөрдөж явах хүмүүс мөнөөс мөн блэ. Та бүгд маргаж талцж байгааг бид бүгд болон гадаад дотоодын ард түмэн харж ажиглаж байгаа. Бүгд эвийг хичээцгээ гэсэн байна. Тэгээд амьдралын гим юусэн блэ гэж байна. Алтан дэлхийд наргүй бол гэрэл гэж юусэн блэ. Ариун тунгалаг усгүй бол амьдрал гэж юусэн блэ гэдэг ингээд ийм амьдралын үн цэнийг илэрхийлж бичсэн гэргэн надтай харилцах утасны дугаар 9996 8362 шүү гэдэг ийм утасны дугаараа бичээд Монгол комментэд бас хандажээ. За нэвтрүүлгийн цаг ерөөдөө дуусч байгаа юм байна. Амьдрал там болж байна. Үр ширэндээ баригдлаа. Яах ёстой вэ? Босвол усё гэсэн байна. Улсын хурлыг тараая. Бензиний үн яагаад нэмэгдээд байна? Монгол сөнөж байна гэсэн сэтгэлүүд сүүл мөшгөж байна да. За. 7 дугаар сарын 5-ны өдрийн Монгол коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрсэн. Маргааш баасан гараг 18 цаг тэг минутад энэ нэр дээрээс өргөж уулзъя. Түр түмэнд ард иргэдийн үгүйцэл бодлыг хүргэх гүүр болж байгаа телевизийн Монгол коммент нэвтрүүлгийг дэмжиж Golden Plan эрүүл мэндийн цэвэр жүүсээрээ биднийг дэмжиж байгаа гэдгийг тодотгоё. За ингээд урайгаа хэлээд өнөөдрийн дугаарыг дуусгая даа. За. Монгол комментэд нэгтгэе. Unitel-ийн шинэ хэрэглэгч болоод 6 сарын турш Facebook үнгүй ашиглаарай. Unitel. Хаяг комментиг төлөвлөлт өрцөн